За баярлалаа. Та бүхнийхээ өглөөний амгалан айлтгая. За үнэхээр Монгол улсын ерөнхийлөгчөөс стратегийн гол хүнсний бүтээгдэхүүнүүдэд бас анхаарал хандуулж улсын хурлтайгаа хамтран инхүү тогтоолын төсөл баталж ард иргэдийнхээ хүнсний аюулгүй байдалд анхаарч байгаад дахин талархлаа илэрхийлье. За нийт хэд хэдэн асуулт, за хэд хэдэн саналуд байна. За нэгдүгээрт яг энэ тогтоолын төслийн одоо төлөвлөгөөг харах юм бол нийт бас хууль эрх зүйн хүрээнд шинжилэл хийх шаардлагатай гэсэн саналуд маш ихээр байна л да. Нийт хичнээн хуулийн төсөөс шинжигдэхээр байгаа вэ гэдэг асуултыг тавья. За өнөөдөр бид бас мэргэжил сургалт үйлдвэрийн төвийн тухай хуулийн одоо төсөлтэй танилцах гэж байна. За энэ төлөвлөгөөний 2-4-1 дээр мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн бүтэц засгийн зохион байгуулалтыг шинжлэх, сургалтын төлбөрийн дэмжлэг үзүүлэх, шаардлагатай хөрөнгө санхүүг улсын төсөв тусгах гэж орж ирсэн байна. Яг энэ мэтчлэн асуудлуудаа өнөөдөр хилцэгдэж байгаа хуулийн төсөлтэйг нэгтгэх хамтдах энэ ажлыг ер нь хэр хийж байна гэдэг энэ асуултыг тавья. За хоёрдугаарт. За нодлог 2021 онд мэргэжлийн хяналтын газар бүх төрлийн хүнд хортой металлын элементүүдийн үзэгдлийг тодорхойлох, хянах, иж бүрэн тоног төхөөрөмжтэй болсон гэж ойлгож байгаа. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд хүнсэнд энэ хүнд металлын элементийн үлдэгдэлд, за мөн пестицид, хоруу чанар өндөртэй нянг шинжлэх, хяналт тавих тогтолцоо маань ямар шатанд явагдаж байгаа юм? Ямар тогтолцоотой явагдаж байгаа? Өөрөөр хэлбэл тариалтын явцтай явж байгаа юм уу? Одоо тийм ээ худалдан авагчийн гар дээр ирэх явцтай явагдаж байгаа юм уу? Энэ дээр ер нь ямар хэмжээнд явагдаж байгаа юм бэ? За хоёрдугаарт хүнсний аюулгүй байдал яг ярьж байгаагийн хуванцар, сав, хуванцрын ирэлэг бид давхар хянах ёстой гэж үзэж байна. За ер нь хорт хавдрын өвчлөл хөдөө орон нутгаас ч гэсэн өндөр хэмжээнд байна гэдэг мэдээлэл байгаа. Энэ бол хяналтыг бид хангаж чадахгүй байгаагаас шалтгаалж байгаа гэж харж байгаа. Өнөөдөр хөдөөний малчид маань хөөрөлсөн сүгөө хуванцар савнд хийгээд одоо тийм ээ өрмөө цагсааж байгаа. Энэ маань ер нь хэр зөв зүйтэй юм бэ? Хуванцар савндаа сараг таргаа бүрж байна. Ундны усаа эргэлж байна. Сайхан сүтээ цагаа бид одоо хуванцар шангаар самарч зогсдог шүү дээ. Энэ бол хүнсний аюулгүй байдал маш том аюулыг авчирж байгаа гэдгийг хүн бүхэн мэдж байгаа боловч бид өнөөдрийг хүрт хэрэгсээр байгаа. Яг эрдэд хурц ажиллаж байгаа баг хорооны зүгээс энэ талын яриа танилгыг тасралтгүй хийж чадж байгаа юу? Өөрөөр хэлбэл бид байгаа боломжоо хэр ашиглаж байгаа вэ гэдэг асуулт байна. Ер нь бид одоо тийм ээ энэ төлөвлөгөөн дээр ч гэсэн харж байна. Одоо хүнсний аюулгүй байдлын талаарх мэдлэг мэдээллийг олон нийтэд хэвлэл мэдээллийн хэрэгсээр өргөхийн тулд бид нар бас төсөв тавьж байгаа юм байна. Энэ чиглэл дээр ер нь хэр анхаарч ажиллаж байна вэ? За нөгөө тэгүр эмээлтэй асуудал үүссэн. Согн хархан дүүргийн 32 дугаар хороонд байдаг эмээлт маань. Энд нийт ажиллаж байгаа 22 үйлдвэрийн одоо ихэнх ажилчид нь манай сонгины иргэд байдаг. Энэ мэдээлэл гарснаас хойш олон нийт маань бас ажилгүй болж байна. Иргэд маань ажилгүй болж байна. Энэ мэдээллийг одоо эцлээч. Хүнсний үйлдвэрлэлээ бид нар дэмжиж чадхаа байц. Ингэснээр хүнсний нүүд үйлдвэрлэгчдийн маань хям тийм ээ махан бүтээгдэхүүн маань борлуулалтгүй зогсчихсон байгаа. Яг энэ дээр эмээлтэд хийсэн шалгалтын дүн чинь ямар хэмжээнд гарсан? Бид өнөөдөр маха тийм ээ хэрглэж болох уу? Хям бүтээгдэхүүнийг хэрглэж болох уу гэдэг дээр тайлбар өгөөч. Яг одоо эмээлтэд байгаа ажлын байрыг хадгалахын тулд бид нар юу хийх ёстой юм? Зүгээр л дулааны аргаар боловсруулсан махыг гаргахгүй гэдгээс шалтгаалаад л одоо малчид маань малаа нийлүүлж чадгаа байсан. Одоо бид нар өөрсдөө бүр махаа идэж чадгаа байсан. Яалтчгүй одоо нутаг орноосоо тийм ээ амьдаар нь авчирж өөрсдөө нэдэлж хэрэглэх хэмжээнд байна. Ер нь Монгол улс махны үйлдвэрлэлээ олон улсын одоо түвшинд нийцсэн технологиор боловсруулах тэр үйл явцыг дэмжих тал дээр ер нь яаж ажиллаж байгаа юм бэ? Дандаа л гар аргаар боловсруулад байх уу? Яг олон улсын технологиор боловсруулж байгаа энэ явц нь ямар хэмжээнд байгаа юм бэ гэдэг энэ хэд хэдэн асуултанд хариулт аваадахъя. За мэргэжлийн хэлтийн ерхий газрын дарга Баасан дорж, Барсрынгийн Баасан дорж. За мэргэжлийн хэлтийн ерхий газар Баасан дорж жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. За нэгт нь лабораторитой холбоотой асуудал асууж энэ хүнд металлыг шинжлэхтэй холбоотой тоног төхөөрөмж авсан уу гэдэг талаар. За мэргэжлийн хэлтийн ерхий газрын дэргэд хүнсний аюулгүй байдлын тухай хууль заасны дагуу хүнсний аюулгүй байдал авалгаа үйлчлэгээний лаборатори ажилладаг. За энэ лаборатори маань яг 2013 онд шинэ барилгатай шинэ тоног төхөөрөмжтэй болсон цагаас хойш нэг ч удаа дорвитой хөрөнгө оруулалт хийгдээгүй. Хөрөнгө оруулалтын шинжилэл хийгдээгүй. Таны саяхан яг асуусан энэ хүнд металлыг илрүүлэхтэй холбоотой тоног төхөөрөмжийн шинжилэл бол энэ манай дэрэгдэх лаборатори дээр бол хийгдээгүй байгаа. Ер нь лабораторийн асуудал дээр засгийн газраас бол онцгой анхаарч байгаа.
Сая шадар сайдаар ахлуулсан ажлын хэсгийн зүгээс өнгөрсөн сая 7 хоногийн 6 сарын 8-ны өдөр засгийн газрын хуралдаанаар энэ ер нь лабораторийн асуудлыг дахин харж эрчимжүүлэх нь зүйтэй байна. Ер нь лабораторийн нэгдсэн тогтолцоонд энэ төрийн өмчийн ялангуяа лабораториудын шинжилгээ хийх чадварыг сайжруулъя. Нэгдсэн тогтолцоотой болох асуудлыг судалж танилцуулах үүргийг шадар сайдлан хүнс үдээч хүн сайдд өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл одоо манай төрийн байгууллагууд дор дороо нэг лабораториуд байна. Мэргэжлийн хяналтын дэргэд нэг лаборатори. Мал эмнэлгийн ерхий газрын дэргэд 2 лаборатори, гайлын ерхий газрын дэргэд 1 лаборатори гэх мэт. Тэгээд оройтой төсвийн хөрөнгө оруулалтаар шинжилт хийгддэггүй. Тэгээд одоо шинжилгүүд нь өөр зэрэглэлтэй. Одоо өөр хоорондоо мэдээлэл солилцож чаддаггүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ лабораториудын нэгдсэн тогтолцоонд Монгол Улсын засгийн газраас одоо нэг шилжих асуудлыг судалж ажиллаж байгаа. За таны хоёр дахь асуулт энэ хунцар савтай холбоотой энэ их чухал асуудал байгаа маа. Түрүү одоо оюун чимэг гишүүн бас энэ вакцинтай холбоотой вакцинаас болоод хөдөө орон нутгийн иргэд маань одоо хор тавтар одоо үүсэж байна гэдэг зүйлийг хэлж байна. Гэхдээ нэг ямар судалгаа шинжилгээг үндэслээд ингэж хэлж байгаа юм бол энэ олон хүчин зүйлээс нөлөөтэй байгаа. Зүгээр манай байгууллагын зүгээс миний зүгээс судалж үзснээр бол энэ хунцар савны хэрэглээний асуудал байгаа нэгт. Хунцар шанах, хунцар сав зөв зохистой хэрэгжилж гин үү. За тэгээ ялангуяа одоо био бэлтгэл одоо имийг малд тариад 14-өөс 21 хоногийн дараа тухайн одоо малын махыг хэрэглэх ёстой байдаг. Яг энэ хугацаанд хэрэгжилж чадчихэв үү? За ер нь малчт маань өөрсдөө хариуцлагатай байж чадчихэв үү? Яг эцсийн дүндээ. Өөрсдөө эрүүл хоолттой хийж чадчихэв үү? Вакцина хариуцлагатай хийж чадчихэв үү? Хариуцлагатай хянж чадчихэв үү? Энэ дээр одоо анхаарах цаг нь болсон. Мал эрүүлэх ёстой, малчин өөрөө хариуцлагатай байх ёстой. За имээлтийн та шалгалтын асуудлыг ярьлаа. Имээлт дээр яг өнөөдрийн байдлаар нийтдээ 32 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ 32 аж ахуй нэгж дээр түрүүн гишүүдээс энэ дулааны аргаар бэлтгэх махтай холбоотой асуудлыг хүндэж байна. Имээлтийн 32 дотор яг дулааны аргаар мах бэлтгэх нэг л аж ахуй нэгж байгаа. Гэхдээ энэ 32-оос 17 нь дулааны аргаар мах бэлтгэсэн. 15-аас 17 аж ахуй нэгж. Өөрөөр хэлбэл нэгээс бусд нь зөвшөөрөлгүй байж ич дулааны аргаар мах бэлтгэсэн гэсэн үг. За энэ 32 аж ахуй нэгжийн 17 нь гадны хөрөнгө оруулалттай компани. Өөрөөр хэлбэл бүгд найрамд хятад ард улсын хөрөнгө оруулалтаа эцсийн өмчлөгч нь бүгд найрамд хятад ард улсын иргэн ийм аж ахуй нэгжүүд байгаа. За тэгээд энэ 32 аж ахуй нэгдээр одоо өнөөдрийн байдлаар хян шалгалтын ажлаар 16 аж ахуй нэгжээр хян шалгалтын ажил явуулж байгаа. 6 аж ахуй нэгжийн нь махны үйл ажиллагаа явуулах зөвшөөрлийг хүчингү болгож байгаа. Энэ дотор жаргалмаа гишүүний имээлт зах орж байгаа. Имээлт зах ХХ компани. Имээлт зах ХХ компани үйл ажиллагаа явуулж болно. Нээлттэй эдийн засгийг мэргэжлийн хяналтын ерхийн газар бүх талаас нь дэмжин гагцгүй тухайн аж ахуй нэгжид Монголд мах үйлдвэрлэх байна уу, гадагшаа экспортлох байна уу, Монгол улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомж стандартыг л мөрдөх ёстой. Энийг ч хатуу шаардна. Энэ өөрөө эрсдэл өндөртэй хүнсний аюул байдал. Энийг хэлсэн юм. За хямныг хэрэглэж болох уу гэж асууж байна. За саяны махны асуудалтай холбоотойгоор мэргэжлийн хяналтын байгууллага болон хүнс үдээ аж ахуйн яамнаас одоо хүнсний холбоод махны холбооттойгоо уулзалтуудаа хэд удаа хийсэн. Саналуудыг солилцсон, тал талаас нь судалж үзсэн. За өөрөө дулааны аргаар мэлтэх. За 95 Барс руугийн баасан дорж дарах гүйцэтгэлд хариулж. Товч тодорхой олон нийт хүртээмжтэй мэдээлэл өгш. За жаргалмаа гишүүний асуултанд гүйцээж хариулъя. За хям одоо бууцны хэрэглэн дээр бол мэргэжлийн хяналтын ерхий газар болон хүнс үдээ аж ахуйн яамнаас шалгалтуудыг оруулсан. Одоо шалгалтууд үргэлжиж байгаа. За тэгэхээр хямыг бэлтгэх технологи нь энэ дулааны аргаар бэлтгэсэн махаар одоо хям бууз хийх боломжгүй гэдэг зүйлийг бид нэр мэргэжлийн холбооттой одоо холбогдох энэ чиглэлийн судалгаа хийсэн хүмүүстэй одоо үндэсний олон нийтийн радио телевизээр хүртэл одоо хилцүүлэг хийсэн та үзсэн баг. Энэ чиглэлээр ярихад бол яг мэргэжлийн тэр хүмүүс нь бол хям өөрөө нойтон махаар бэлтгэдэг, амталж бэлтгэдэг. Дулааны аргаар бэлтгэсэн мах маань өөрөө яг хоёр улсын протоколын дагуу 80 градусын гүнд боловсруулж идэг. Өөрөөр хэлбэл хагас боловсруулсан бүтээгдэхүүн. Өөрөөр хэлбэл хагас боловсруулсан бүтээгдэхүүнээр хям болон бууз хийх ямар ч боломжгүй. Энэ өөрөө нойтон махаар бэлтгэж амталж идэг учиртай. Тийм учраас одоо хям болон буузан дээр бол ямар нэгэн асуудал байхгүй гэдгийг бол мэргэжлийн холбоот нь судлаачид нь энэ чиглэлийн хүмүүс нь хэлсэн. За Бадарчин жаргалмаа гишүүн 1 минут тодруулчихсан.
За баярлалаа. Тэгээ сая баасан дорж дараагийн хариултан дээр нөт мэрэгжлийн хяналтын бүх төрлийн хүнд хортой металл элементүүдийг судлах лабораторийн асуудал судлагдаж байгааг ярьчлаа тийм ээ. Энэ төлөвлөгөөнд орсон уу үгүй юу гэдэг. Хэдий болтол бид нар тийм ээ ингээд судлаад байх вэ? Одоо нэг судалж байгаа гэдэг байдлаар биш. Уг нь яг ажиллаа болгочвол тийм ээ. Тогтоол батлагдсанаа маш их том төлөвлөгөө гарч ирсэн байна л да. Уг нь яг шууд хүрэндээ хүрсэн үйлчилгээгээ бид нар нэн даруй уг нь цаг алдгүй явуулах хэрэгтэй байх гэж бодож байна. За сүүний үйлдвэрлэгчдийг бол бас бүхэл боломжоор дэмжин одоо 200 сая литр сүү 400 сая литр болгох хэмжээнд гээд төлөвлөгөөнд ороод ирсэн байна. Би бас яг гишүүн болсон даруйдаа хэлжсэн тийм ээ. Ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэлийн тухай хууль батлагдсантай холбогдуулан хүүхдүүдийнхаа өвдийн цайнд бид нар кальцаар баялаг яг жинхэнэ монгол сүгэ хөргөж болохгүй мүү гэдэг энэ асуудлыг тавьж ирсэн. Яг энэ асуудлыг шийдвэрлэх хүрээнд энэ зүйл байгаа юу? Өөрөөр хэлбэл сүүний урамшуул авч байгаа сүүний үйлдвэрлэгчид маань тадрын хөнгөлт эдэлж байгаа энэ нөхдүүд өөрсдөө бас тодорхой хэмжээний дэмжлэгийг төр засагтаа үр хүүхдүүдэд үзүүлэх тэр боломж байна уугүй юу гэдэг дээр хариулт авъя. Баярлалаа. За үг хэлжлээ тийм ээ. За төмөр тогоогийн их төвшин гişүн. За хий хариулах. За минь цаг 83 загчрын минь цагаан сайд. Минь цагаан сайд хариулна 83. Жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. Тэр өмнө асуултан дээр асуусан хууль эрх зүйн хүрээнд нийт 2 шинэ хууль, 7 хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. За хүнс хөдөө аж ахуйн тухай хууль, зохицуулах үйлчлэлтийн хүнсний хууль гэж 2 шинэ хууль байгаа. Бусд нь бол одоо 7 эрх зүйн актад мөн бас өөрчлөлт оруулнаа. За сүүний бид нар ерөнхийдөө дотоодын хэрэглээнийхээ нэг 50 орчим хувийг сүүн бүтээгдэхүүнээр хангаж байгаа. Энийг 100% хангахад бол бид нар 400 сая литр сүү нэмж үйлдвэрлэх шаардлага байна гэж үзэж байгаа. Энэ хүрээнд эрчим цай аж ахуй дэмжих мөн одоо сүү гэлтгүү махны чиглэлээр мах сүүний чиглэлээр 50 мянган толгой өхөр одоо оруулж ирж байна. Санхүүжилтээр эрчим цай аж ахуйнуудыг дэмжих чиглэлээр ажиллах зөв юм а гэж хөтөлбөр тусгацсан байгаа. За одоо төмөр тогоогийн